Амаа хэмхэж явал амьд ч үлцээтэй шүү. Юу гарав? Ажилтаа уулзмаар л чимээ болох. Нэцхэн үү? Чи хэлэхгүй хэзээч мэдэхгүй шүү дээ. Чиний эмэгтэй биш бол чамд хамаагүй сте. Юу ч хийхгүй. Хэнд ч хэлэхгүй байснараа та. Магадгүй маргааш танд ч тохиолдож болох бусрамг зүйлсийг өөгшүүлж байгаагаа мэдж байгаа юу? Харин таны хийж чадах бүхэн зүйл хин нэгний нэр хүндийг, хин нэгний ирээдүйг, хин нэгний амийгч аварч чадна гэдгийг сайн бодоорой. Надад тусалсан баярлалаа. Намайг хамгаалсанд баярлалаа. Түүнийг илчилсэнд баярлалаа. Анхааруулж хэлсэнд баярлалаа. Та хүчрэхийг, билгийн дарамтыг харсан, мэдсэн бол тэр дорнд зогсооно.